За, өдрийн мэнд ерөнхий сайд. Хоёулаа нэг хэдэн тоо хамтдаа үзье те. Ер нь 10 жил юу болоод өнгөрчөв? Энэ улс орон 10 жил ч гэжээ 12 жил шүү дээ. Одоогийн байгаа ерөнхийлөгч Хүрэлсүхийн хамтарсан 2 жилийг оруулах юм бол камер нь хаана байна уу? Ийшээ гарч гин үү? За, энэ. За, нэгдүгээрт нь 2016 онтой харьцуулсан байгаа. Манай улсын төсөв 5.8 их 80, 26 онд 31.9 их 80. Улсын төсөв 5.5 дахин их өсжээ. За, хоёрдугаарт нь татварын орлого 2016 онд 4.9 их 80 байсан байна. 25 оны эцсээр 27.1 их 80 буюу 5.5 дахин өсжээ бас. За, татварын бус орлого. Татварын бус орлого бол их сонирхолтой байна. 16 884 тэрбум байсан бол бүр 3 их 80 болсон. Хамгийн гол нь энэ дээр одоо өөрөөр хэлбэл иргэдээ торгож хүү торгуулаас өнгөрсөн жил би 25 оныхыг олсонгүй, 24 оны гүйцэтгэлээр 410 тэрбум төгрөгөөр зөвхөн иргэдээ торгосон хүү торгуулийн орлогоор татварын бус орлогоо бүрдүүлжээ. За, өнөөдөр дундаж орлого нэг 3 орчим сая байна. Гэтэл зарлага нь 3 сая 100. Энэ бол статистикаас гаргаж байгаа тоо. Гэхдээ статистик тоог бас яаж гаргадгийг би мэднэ. Өөрөөр хэлбэл хөдөлмөрлөөд байхад ядуураад зээл авч амьдардаг иргэдтэй болчихжээ гэж. За, энэ их сонирхолтой тоо. 2016 онд нийт Монгол улсын иргэдийн 54% нь, нийт өрхийн 54% нь зээлтэй байсан. Өнөөдөр 10 жилийн дараа нийт Монгол улсын нийт иргэдийн өрхийн 71% нь зээлтэй болсон байна. Энэ юуг харуулж байна вэ гэж. Өөрөөр хэлбэл 5.2 их наядын зээлтэй байсан бол зээлийнх нь үлдэгдэл өнөөдөр 26 оны 3 сарын байдлаар Ерөнхий сайд хариулъя. 2 минутаар. Тий. За, баярлалаа, Ганбаатар гишүүн ээ. Татварын хувь хэмжээ өсөөд татварын орлого өссөн биш. Уул уурхайн салбарын өсөлтийг дагаад төсвийн орлого өссөн байхгүй. Бас нэг талаас хэт тэгж ярьж болохгүй байх. Уул уурхайн салбарын эл тод байдлын хууль санаачилгыг би нээлттэй засгийн түншлэлд төлөөлж очихдоо дэмжиж энэ хуулийг баталцахад оролцсон. Биржээр нүүрсээ арилжаалдаг болсноороо татварын орлого өссөн. Татварын орлого өссөн. Тийм учраас 10 жилийн дотор GDP 29.9-өөс 89.9 хүрчээд нэг хүнд ноогдох per capita чинь бараг 10,000 хүрэх гээд байна. Харин бид нар хуримтлал үүсгэж чадсангүй. Энэ бол алдаа. Олсныхоо хэрээр үрсэн байна. Тийм учраас бид олсныхоо хэрээр үрсэн энэ алдааг засах ёстой. Өнөөдөр намайг ажил аваад 3 сарын 30-нд ажил аваад өнөөдрийн байдлаар чинь одоо экспортын орлого муу хүнээс чинь бараг хоёр дахин. Ингээд биржээ дэмжиж чадвал үр дүн гардаг. Намайг эдийн засгийн хөгжлийн сайд байхад би боомт дээр 12 шат дамжлага байсныг 6 болгож ирсэн. Түүний үр дүнд логистик шийдэгдсэн. Тийм учраас өнөөдөр валюта бид нар гөвчөөгүй яваа. 7.3 гэдэг бол муу тоо биш. Энэ байж ич энэ нийлүүлэлтийн гаралтай инфляцаас иргэдээ хамгаалдаг. Тэгэхээр төсвийн бодлого, мөнгөний бодлогын уялдаа гэдэг бол өөрөө энэ юм аа. Яг үүн дээрээ дамжуулаад татварын хуулиа хийж чадвал ажлын байрыг нэмэгдүүлэх боломжууд бий болох юм аа. Ажлын байрыг нэмэгдүүлэх. Хэдэн жил бид нар хэрэглээ дэмжиж явах вэ? Хэдэн жил, хэдэн жил. Тэр хөдөлмөрийг дэмжиж, ажлын байрыг дэмжсэн бодлого өөрөө эдийн засагт эерэг эффект өгдөг юм аа. Тийм учраас татварын хууль бол хөдөлмөр эрхэлж байгаа эм бүрийг дэмжих бодлого юм аа. Ганбаатар гишүүнд 1 минут нэмэлт. Тэгэхээр миний асуулт бол түрүүнд бид нар хэдэн жил энэ данхар төрийг тэжээх вэ гэж танаас асуух гэж байсан. Үндсэндээ төрийн үрлэгэн зардлыг яагаад бид татвар нэмэх замаар иргэдээс авах ёстой юм бэ? Та энэ тоон дээр их анализ хийх ёстой байхгүй юу? Татварын бус орлого ялангуяа. Энэ бол яг хуу иргэдээ хүү торгуул. Үндсэндээ энэ чинь 3 дахин өссөн байгаа байхгүй юу? Хэдий утал иргэдээ зөрчлийн хуулиар бусд хуулиар торгож татварын орлогыг бүрдүүлэх вэ гэдэг асуулт байсан. Та энэ дээр хариулчихгүй юу? Ерөнхий сайд хариулъя. Тэгээ би арга хэмжээнүүдийг авч байгаа. Тийм учраас би сая эхнийхийгээ хэллээ. Нэг 10 төрийн өмчит компанийг буулгалаа гэдэг шиг арга хэмжээнүүдийг үе шаттайгаар авнаа. Зөвшөөрлийн хуулиар 110 зөвшөөрлийг мэргэжлийн холбоонд шилжүүлнэ. Хуулиа хүлээж байгаа. Монгол хуультай орон учраас. Ингэж чадвал би 110 зөвшөөрлийн үйл ажиллагааг мэргэжлийн холбоонд зоригтой шилжүүлнэ. Дээрээс нь төрийн үйлчилгээний албан хаагчид 10 жилийн дотор одоо хүн амын тоо чинь 400 мянгаар давчаад байгаа учраас төрийн үйлчилгээний албан хаагчдын тоо өссөн. Гэтэл ТЗ төрийн захиргааны албан хаагч өсөөгүй юм билээ. Маш бага үзүүлэлттэй. Тийм учраас цаашдаа бол бид энэ public service, civil service-ээ ангилж төрийн албаны шинэчлэлийн эхний зам бол энэ цалин хөлс нэмэгдлийг нэг хуулиар шийдэж байгаа. Тэгээ ер нь миний явуулж байгаа, манай засгийн газрын явуулж байгаа бүх бодлого бол ингээ уялдаатай шүү.